За сайн өдрийн мэндэ манайхаа хотод зүгээгээд эмнэлэг дээр ирээд сонирхож байгаа. Ер нь зүгээгээр эмчилдэг гэхээр сонирхолтой санагдаад тэгээд бүрөөсөр эмчилтэйгээ уулзах гэж сонирхож байгаа ба тэгээд хамгийн чухал нь зүгээгээр эмчлүүлж байгаа үед спиртний найрлагатай бүх төрлийн бүтээгдэхүүн, айраг, тараг, аарц, ааруул, чацарган, нэрс, ансны шүүс хэрэглэхгүй гэж байна. Зөгийн хатгсан газар спиртийн төрлийн зүйл төрхиж болохгүй. Зөгийн хатгаар эмчилгээ хийхээс хийлгэснээс хойш 1 сарын дотор бүх төрлийн вакцин хийлгэж болохгүй гэсэн ийм заалттай байна гэдэг. За тэгээд өдрийн мэндэ. За өдрийн мэнд. Хөөш ягаад гинтгийн зөгийн эмчилгээний юм сонирхох болоо хэр зэрэг үр дүнтэй гэдэг юм бэ? Ягаад энэ дэр Монгол уламжлал байсан юм уу? За энэ зөгийн эмчилгээ нь болохоор ер нь бол Монголд бол ерөөсөй байгаагүй. За манад бол нэг 10 гаруй жилийн өмнөөс л анх орж ирсэн. За тэгэхээр бид нар болохоор би болохоор хаанаас сурсан бэ гэхээр ерөнхийдөө амьдралын шаардлагаас өөрөө бол одоо сэхний мэдээгүй зүйлийн эмч одоо ихний алгасын эмнэлэгт ажиллаж байсан. За тэгээд манай гэрийн хүн нөхөр маань одоо гинт өвдөд мэдрэлийн бүх мэдрэлүүд нь захын мэдрэлүүд нь сайж аваад за тэгээд эмнэлэгт хүн дээр өвдөөд ямар нэгэн эмчилгээгүй одоо Европ хамгаахын үед бол ямар ч эмчилгээгүйгээд одоо эмнэлгээс гараад 3 сар сэхэнд байж агаад аппараттай байж байгаа. За тэгээ ер нь бол нүднээс босдон бүгд цаажаад. За тэгээ эмнэлэг үл эмчилгээгүйгээд гэрт гаргачихж байгаа. Тэгээ гэрийн хасаргаанд гаргаад за тэгээд мэдээж одоо эмчилгээгүй юм шиг ингээд зүгээр хараад байж юм гэж байхгүй шүү дээ. Тийм учраас ямар эмчилгээ вэ гэдэг нь одоо сошиал болоод босоод одоо бүх юм нээлттэй байгаа тохиолдолд одоо хайр тэгээд өөр эмчилгээнүүд хайж агаад одоо хамгийн ойрхоноос нь ер нь бол Оросд айгүй хамгийн сайн одоо сайн хөгжсөн. Сүүлийн үед Оросд их сайн хөгжөөд байгаа. Тэгээд судалгаа шинжилгээ их сайн хийгдсэн. Зөгийн хатгуур эмчилгээ их мэдрэлийн өвчнүүдэд маш сайнаар нөлөөлдөг, сэргээдэг, эдгээдэг бүр ингээд бүр бичлэгүүдтэйгээ судалгаануудтайгаа ингээд олж үзээд. За тэгээд манай хүн ч гэсэн ер нь бол англи дээр ч гэсэн ер нь зөгийн хор эмчилгээнүүд энэ төргээд одоо хайгаад үзэхээр бүх судалгаа одоо үр дүнгууд нь байж идэг. За тэгээд тэрийг одоо судлаад ерөөсөө энэ эмчилгээгээр л ер нь хийвэл үр дүнтэй босох юм байна гэдэг. Тэгээ одоо мэрэгжлийн хөгжилч гэсэн. Гэрийнхөө нэг хасрах явцдаа зөв эмчилгээгээр хэл сураад. За тэгээ зөвөөгөө эхлээд зөв эмчилгээгээр эмчлээд дараа нь нөхөн сэргийг эмчилгээгээр сураад. За сэргийн сахаар эмчлээд. За тэгээ тэгж явах явцдаа тэр зөвгийн эмчилгээг судлаад. Тэгээд зүгийн чинтэй танилцаад. За тэгээд тэр номын Орос дээр байгаа тэр номыг олж аваад тэгээл тэрийг судалж агаал эмчилээл. Ер нь бол зөвгийн эмчилгээ хийгээл бүх биеийн саачсан ямар ч хөдөлгөөнгүй байсан бүтэн жил болсон. Жилийн дараа ч гэсэн ер нь сайжрал нэг сайн өгөөгүй. Тийм байсан. Тэгээл зөвгийн эмчилгээ хийгдэл. Тэгээд тэр нь болохоор зүгээр нэг зүгээр хатдаг биш. Зөв эмчилгээнийх нь цэгүүдээр хатдаг учраас илүү сайн үр дүн үзүүлдэг. Яг зөв эмчилгээ явж байгаа. Гэхдээ зөвгийн хорон зүгээр ер нь бол хатахаар хороо шахацдаг. Зүгийнх нь хороор эмчилдэг юм гэсэн. Тэгээд гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр зүгний хорны найрлаганд л тэр эд эсүүдийг нөхөн сэргээдэг тийм найрлагатай байдсан байгаа. За тэгэхээр тэр нь аюу сайн үр дүн үзүүлж байгаа учраас тэр эмчилгээг л ер нь сайн хий гэж үзээ. Тэгээд тэр эмчилгээ хийгдснээс хойш шууд л одоо ийм нөгөө дөрвөн ийм тэр энтертэй нөгөө босоод зогсдог тайг үйдэг штеп. Тэрэн дээр шууд босоод зогссон. Одоо юу гэдэг нэг нүднээс өөр хөдлөхгүй тийм саажлагч маш хүнд төрөлш ер нь баг шинжлэх ухаанд бол найдлахгүй тийм үү? Найдваргүй. Бүх үеийн саажсан гэсэн. За тийм тохиолдол чи яг гэхдээ нэг бүтэн жилийн хугацаанд нэг зөв эмчилгээ, сэргийн засах эмчилгээ, бариадсан эмчилгээ зэрэг хийж байгаа хгүй. Гэхдээ тэр хугацаанд бол яг ерөнхийдөө нөгөө булчин гууд нь нэг ингээд бүр хатаад муудчихгүй. Гэхдээ нөгөө мэдрэлүүд нь бол нэг сэргэж амжаагүй. За яг өндөрөө суухаар яг сууж чаддаг болсон. Тэрнээс том үеинүүд ч гэсэн нэг хөдөлгөөнд ороогүй. Ер нь бол хөдөлгөөнд мэдрэлөө сэргээ нэг сайн сэргэлт өгөөгүй. Ерөнхий биеийн байдлыг мэдээж жоохон дээрдэж штэ асраа. Тэгээд зүү тавиа сэргийн засах хийгээд тахаар. Зөв. Зүгээр өөр зүгээс өмнөх эмчилгээ маань тийм байсан гэсэн чи тийм үү? Тийм хүн дээр зүгээр хатгуулж гисэн. Зүгээр хатгуулаад нэг курс эмчилгээ хийгдэл амраал. Тэгээд шууд нөгөө дөрвөн тайган дээр шууд босч өгнөгээл босож зогсдог болоод нөгөө дөрвөн хүчин тэр чигээрээ саачсан байгаа шүү дээ. Тэгж яхад чинь шууд тэр тайган дээр өндөдөг болоод. Тэгэл
тэр дүүрэн таяг хөлтэй таягийн тарай шууд 0 ордог болол. Хоёр дахь имчилгээний дараа ер нь бол гэртээ чөлөөтэй явдаг болчих тэр таяган дээр. За. Тэгэл өөртөө туслаа. Тэгээ хоол аяа халбагдаж эхэлж. За. Тэр болтол чинь хоолын амд нь идчихсэн байхгүй. Бүх юм одоо ингээд ерөөсөө асаргаанд исэн. Гэтэл тэрний дараа 0 орохоос төгсүүлээд хоолоо иддэг болол тэгэл ер нь бол илт сайжрал. За тэгэл тасралтгүй нөгөө юм курс имчилгээнүүд яваад 3 жилийн дараа гэхэд тэрнээс хойш 2 жил дараалан явсны дараа 3 дахь жилээсээ гэсэн үг. Шууд гадаа гардаг болол таяган дээр явдаг. Суг таяган дээр явдаг болол машин өртөг болсон. Оо за. Гайхамшигтай өртөм. Ер нь зөв. За тэгвэл яг энэ чинь бол огт санамсаргүй өнцөг шүү дээ тийм үү? Ер нь танахаар ямар хүмүүс илүү үйлчлүүлэх ёстой? За тэгэхээр ер нь бол зүгийн хор имчилгээ нь болохоор яг гол үндсэн үйлчлэг нь бол ерөөсөө цусыг шингэлдэг. За. Тэгэхээр ер нь бол тэр нь юу гэсэн үг вэ гэхээр хүн монголчууд ч гэсэн ярьдаг шүү дээ. Нас залуу цус шингэн. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр таны цус шингэн байх юм бол бүх эдис чинь залуу, сайн, хурдан хугацаанд нөхөн сэргэнэ гэсэн үг байна. Цус чинь өтгөрөөд байх юм бол яах юм? Эд эсүүд чинь тэжээлээр дутагдаад хурдан хөвгшрөөд тэгээ өвдөж эхэлнэ гэсэн үг. Гэтэл тэрийг одоо бүх одоо хөвгшин бэ нү, залуу байна уу гэдгээс хамаарахгүйгээр л цусыг чинь сайн шингэлж өгнө шүү дээ. Тэгээд одоо бүлэн үүсгээс сэргийлдэг гэж байгаа байхгүй. Одоо жишээлбэл янз бүрийн харвалтууд цус өтгөрөөд ирэхээр яадаг вэ гэхээр бүлэн үүсдэг. Тэгээ харвалтууд өгдөг. Тэгээд нөө суцууд нарийсдаг. Одоо ингэ босод хөндөрлөөд гардаг шүү дээ. Гэтэл тэд нар үүсгээс сэргийлдэг. Тэр зүгийн хорн яг үндсэн нийтх үйлчилгээ нь байгаа. Хоёр дахь үйлчилгээ нь болохоор эд эсүүдийг одоо цуснд нөгөө хормон очихоор бүх эд эсүүдийг ерөөсөө ялгахгүйгээр одоо жишээлбэл ганцхан мэдрэлт нөлөөлнө. Эсвэл булчинг, эсвэл ясыг гэхгүйгээр. Одоо бидний ууж байгаа юм бол одоо яг тодорхой нэг л зүйлд очиж ингэж нөлөөлж байгаа шүү дээ. Гэтэл зүгийн хор болохоор бүх эд эсүүдийг нь яг байгалийнхаар нь өөрийнхөөр нь төхөн сэргийж байгаа. Тэгэхээр үндсэн юм маань бидний одоо гол одоо яг хөдлөг тижээж байгаа маань цус байгаа шүү дээ. Гэтэл үндсэн зүйлийг эхлээд сайжруулдаг байна шүү дээ. Цусын шингэлээд, судсын өргөсгөөд, тэгээд торон бүсгээ сэргийлээд, тэгээд яах юм? Тэгэхээр нөгөө нэг шингэн цусууд маань эд эсүүдтэй хурдан очиод тижээлүүдээ сайн өгöd ирэхээр эд эсүүд маань нөхөн сэргээд эдгэрэлт нь хурцсдаг. За. Энэ манай залуучууд ингэдэг шүү дээ. Сүүлийн үед ингээл фэйсбүүк харах тэр тийм сайхан залуу, ийм сайхан залуу өглөө босохгүй шөнө орондоо өнгөрчдөг шүү дээ. Хар тийм үү, цустай л холбоотой асуудал. Тэр хүмүүс өөрт нь бид нь үүдэх юм мэддэхгүй мөртлөө тэгээд байгаа нь энэ одоо бас ер нь цусал хөтгөрөлтэй холбоотой. Энэ хүмүүст үйлчлэх үү? За, гол үйлчлэгээ нь одоо яг энэ дээр л одоо илүү сайн одоо жишээлбэл одоо бид нар ийм уугаад одоо химийн хорыг одоо жишээлбэл яг эмчийн тодорхой үйлчлэх хугацаад байдаг байхгүй. Одоо жишээл 24 цаг гэсэн бол 24 цагаа л үйлчлэнэ. Гэтэл чи маргааш нь нөгөө эмээ мартчих. Тэгэхэд нөгөө үйлчлэгээ байхгүй учраас буцаад хөтгөрчдөг. Гэтэл энэ зүгийн хор нь болохоор байгалаар нь өөрийнх нь цусыг шингэлж байгаа гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр за зүгийн хорыг яг ингэж шингэлдэг байхгүй. Хүнд өөрт нь нэг кефарин гэд бодис ялгарч идэг. Цусыг шингэлдэг бодис өөрт нь байдаг байна шүү дээ. Тэр нь ялгарч идэг. Гэтэл нас ахихын хэрээр тэр одоо бидний арьс үрчиж байгаа шиг тэр бодисийн ялгаралт багасаад эхэлдэг. Тэгэхээр яхан цус өтгөрөөд байгаа байхгүй юу? Жамаараа бол. Ерөнхий хүнийхээ. Гэтэл ямар нэгэн шалтгаануудаас одоо шил химийн бодисудаас за одоо тэгэл янз бүрийн одоо идэж ууж байгаа юмнаас, хордлогоос одоо ингээл их олон юмнаас биш үү? Бид нар ч одоо хүрээлэн байгаа бүх зүйлүүд маань одоо хортой зүйлүүд их байгаа учраас тэд нар маань нэгдүгээрт хортой зүйл нь яаж мэдэгддэг вэ гэхээр цусыг өтгөрүүл. Одоо наад захын хүмүүсүүд мэдчихэж шүү дээ уул нь бол. Одоо намайг эмч шинжилгээ өгсөн чинь цус өтгөн гэсэн, хар байна гэсэн гэд бүгдөө мэдээд байгаа мөртлөө ямар ч арга хэмжээ авахгүй байгаа байхгүй. Зүгээр нэг им уух гэх тэгээ имээ уучаасаа мартчихдаг, орхичдаг. Гэтэл энэ одоо байгалийн эмчилгээ нэгдүгээр байгалийн эмчилгээ, хоёрдугаар нөхөн сэргийх эмчилгээ учраас байгалийнхын зүйлийг өөр нь нөхөн сэргийж байгаа учраас нөгөө хөтгөрөөд байгаа цусыг чинь ямар ч одоо гаж нөлөөгүйгээр буцаан шингэлэх нь биш. Тэгэхээр яаж байгаа юм гэхээр энэ нь болохоор одоо орчин үеийн ангах одоо бусад манахаас бусад улс орнуудад ер нь зөвхөн хор эмчилгээ их сайн дэлгэрээд байгаа байхгүй юу? Тэр нь яагаад дэлгэрээд ийсэн бэ гэхээр ерөөсөө ингээс
улс орнууд судлаад өндөр настай хүмүүсүүд одоо 100-аас дээш нассан хүмүүсүүдийг судалсан байгаа. Гэтэл тэр 100 насалж байгаа хүмүүсүүдийн 80% нь тэг нь 10 хүний 8 нь зүгийн малгадаг хүмүүс байсан байгаа. Тийм хүмүүс өндөр наслаад байдаг. Тэгэхээр эдгээр одоо яагаад энэ ийм өндөр наслаад байна? Тэгээд зүгийн малгадаг хүмүүсүүд гэж судалсан чинь тэд нар зүгийг маллах явцдаа зүгийн хатгуулснаас болоод зүгийн хор тэр урт наслалтанд нөлөөлж яана гэдгийг тогтооцсон. Тэгээд зүгийн хорны найрлагыг ингээд судалж ирсэн байгаа. За тэгээд Оросд бол маш сайн судалгаанууд байдаг. Би өөрөө болохоор дараа нь одоо ингээд нөхрийг эмчилснийхаа дараа Оросд өөрөө яг тэр зүгийн хатгуур эмчилгээгээр мэрэгжил дээшлүүлсэн. Пермд байдаг. Пермгийн дотоод тэр нь болохоор яг судалгаа нь яадаг вэ гэхээр нэг зүгийг хатгахтай хэдийн хэмжээний хор ялгаруулдаг. Одоо эмчилгээний тун яг хэд байх юм? Хэдэн хоног эмчилэх юм? Тэгээ үр дүн нь одоо яаж гарах юм? Тэ? Хатан эмчилгээ хизээ хийх юм? Тийм бүгдийг тогтоосон гэсэн үг. Тэрнээс одоо бид нар чинь нэг ингэдэж шнэ. Нөгөө сайн гэсэн гэл хэдийг чамаагүй хатгаал. Хизээ чамаа. Тэ? Нэг хэдэн хоног чамаагүй хатгаал. Тэ? Тэгнэ гэсэн үг биш аахгүй. Тэрийг нь аягүй сайн эртний эмчилгээ боловч одоо яг орчин үеийн ангаах ухаанаар яг тунгийн тогтоогоод эмчилгээгийн сайн тогтооцсон гэсэн үг. Сайн судлагдсан. Шинжлэх ухааны үед. Тийм учраас нөгөө манайд ч болоод бусад улс орнд мэдхгүй, зүгийг ч мэддэггүй, зүгийн эмчилгээг ч мэддэггүй улс орнуудад дэлгэрээд байгаа учраас бүх юм нь тогтоогдсон байгаа байхгүй. Тийм учраас хэрэгжилж болоод байгаа. Ингээд шүү дээ танахаар ингээд орж гарахтаар ингээд хүн чинь ядраад өрөөсөн тал нь ингээд тавьчихдаг тийм хүмүүс их үйлчлүүлж байгаа харагдаж байна л да. Тэгэхээр тэдэрт бас сайн нөлөө үзүүлж байна уу? За тэр нь болохоор яагаад илүү хандаад байна вэ гэхээр нөгөө нүүрний мэдрэлийн саажилт болоод нүүрний мэдрэлийн хүчнүүд байгаа тоххой. Ангаах ухаанд ямар ч эмчилгээг өгсөн. Нэгдүгээрт, хоёрдугаарт тэрэнд нөлөөлөх ямар нэгэн эм тариа одоогоор нээгдэггүй. Тийм учраас одоо хүмүүс чинь нэгт эмчилгээ авахгүй байгаа тохиолдолд өөр эмчилгээ хайж байгаа хүмүүсүүд нь манай эмчилгээг олж ирж байгаа байхгүй. Тэгэхээр тэр зүгийн хорны найрлаганд байгаа бодис нь яг тэр саацсан мэдрэлүүдийг сэргээдэг. Нөгөө ангаах ухааны чинь нээгээгүй бодис нь тэнд байгаа байхгүй. Найрлага нь тэнд байгаа учраас тэр найрлаганд байгаа бодис нь хорон тэрийг сэргээдэг. Ер нь 9 шидийн л хүмүүс орж гараад байгаа харагдаж байна. Тэгээд ер нь тохирохгүй өвчин гэж байх уу? Хэрглэж болохгүй. Бага. Тэр нь болохоор нэгдүгээрт одоо мэдээж жирэмсэн хүүхүүд, хоёрдугаар 5-аас доош насны хүүхдүүд. За тэгээд илэгний бөөрийн дутагдaltaй тохиолдолд ерөөсөө тэгээд нэг бас нөгөө зүгийн хорон таарч байгаа шиг заавал үзэн штэ. Харшилж өхнөөгүй юу, энэ хүнд таарнаагүй юу гэдгээ нэгдүгээрт үзсний дараа хоёрдугаар тэр өвчнүүд байх юм бол тэр одоо эсрэг залттай хит итгэн л өвчин байна. Илэгний дутагдал, бөөрийн дутагдал. Бусад одоо ер нь бол одоо шууд эсрэг залттай өвчнүүд ер нь бол ховор. Одоо мэдээж өндөр халуурч явах юм бол хурц халдварт өвчин тусцсан тийм хүмүүсүүд ихтэй ер нь бол ийм нэг зүгийн татгуулах гэж явж байгаа гэж байхгүй те. Гэхдээ тэр эсрэг залтанд нь бол угаасаа байгаа. Улирал хамаа гэдэг юм үйл зөнгөөл хатгуулаад байх юм. Тэгээ улирал ер нь бол хамаарахгүй. Зүгийн байж л байх юм бол улирал хамаарахгүй. Гэхдээ тэр нь улирал нь одоо яагаад нөлөөлөхгүй нэхэр нөгөө онцгой гам шаарддаг. Тэгэхээр нөгөө бусад одоо уламжлалт эмчилгээнүүд гэдэг чинь байраа засал ч юм уу зүү ч юм уу аршаа эмчилгээнүүд байгаа шүү дээ. Тэд нар маань даарч болохгүй, салхи авч болохгүй, за эсвэл усан дорж болохгүй ч юм уу ямар нэгэн гамш заавар шаарддаг байхгүй юу. Гэхдээ тэр нь нөгөө хүмүүсийн өөртөөс нь хамаарахгүйгээр алдчих гаддаг. Байгалаас хамаарал одоо цаг агаараас хамаарал гамаа алдчих гадах нь шүү дээ. Гам алдна гэдэг нь нөгөө эмчилгээ нүр дүнг болчих шүү дээ. Гэтэл зүгийн эмчилгээ нь тэр юуроос нөлөөлдөг. Одоо шүүл усан дорхон ч юм уу, даархан ч юм уу, салхи авах ч юм уу, мөсөө жигнэхэд хүртэл тэр нөлөөлөхгүй гэсэн үг. Тэр хоронд үйлчлэгэнд ганцхан зүйлэл нөлөөлнө. Тэр нь спирт. Спирт хэрэглэсэн тохиолдолд тэр нөгөө зүгийн хорыг эмчилгээний чанарыг нь байхгүй болчихж байгаа. За. Зүгийн хортой спирт өөр аюу хурдан уруулд ордог. Тэгэхээр нөгөө эмчилгээний чанар нь алга болоод найрлага нь өөрчлөгдөж. Зүгийн хор өөрөө нэг найрлагатай ахна шүү дээ. Гэтэл спирттэй нийлгээр найрлага нь өөр болчихдог. Тэгэхээр хортой нөлөө үзүүлнэ. Эмчилгээний чанар ерөөсөө үзүүлэхгүй.
Өш манай зөвгөөч чинь нэг тийм эрүүл сарвал байдгүй харагдаад тийм нөхдүүд арх уугаад нэг хатгуулсан ч ямар үрдөнгөө болчиход байгаа шүү дээ тийм үү? Тийм хүмүүс би бол зөвгөөчдийг бас аюу сайн одоо ингээд таньдаг болсон. Тэгээ ер нь бол тодорхой хүрээний хүмүүсүүдийг нь таньна гэсэн үг. Одоо яагаад гэвэл мэдээж эхлээд зөвгөөчтэй танилцчихсан. Нөгөө зөвгөөгээ хэрэглэхийн тулд тэгэхээр тэднэрт ч бас ингээд сайн хэлж ирсэн. Нөгөө зөвгөөгөө хурааж явах явцдаа маш их хатгуулдаг. Гэж арх уучдаг. Харин тийм байна. Тэгэхээр тэднэрт хизээч ирүүл юм гэж байхгүй. Нөгөө бусад хүмүүсээс ялгараад нөгөө урт наслаад ирүүл байгаа юм байхгүй. Гэтэл яах ёстой вэ гэхээр яг тэр зүгийг хурааж хатгуулж явах үедээ арх хамсаж болохгүй. Харин тийм. Тэрийг барьчих юм бол яг тэр нөгөө судалгаанд гарсан шиг нөгөө 100-аас дээш насалж байгаа хүмүүсүүд нь гарах нь шүү дээ. За манай зөвгөөчдийн нэг анхаараарэ. Тэгээд зүгээр гам нь жоохон хүнд юм байна. Мань мэт шиг нөхдөө чинь сар арх дарас цагаан эд айраг одоо чацарганы шүүс хүртэл амсч болохгүй нь шүү дээ. Гэхдээ яг нөгөө нэг би одоо ингэж шилбэл хөгшрөлтийг удаашруулдаг гэж байгаа байхгүй. Тэр нь яг их хүчтэй нөгөө амьдралын чанар өндөр явдаг байхгүй. Одоо ингээд нас ахих тусам эсвэл одоо ингээд ачаал нэмэгдэхээр эсвэл нийгмийн стресс ихсгээр нөгөө амьдралын чанар буураад шүү дээ. Бүтээмж муураад. Гэтэл энэ нь болохоор ямар ч юм тариагүйгээр байгалийнхын байдлаар тэрэн сэргийж байгаа. Өөрийнх нь одоо тэр байдлыг илүү сэргээдэг учраас хүмүүс одоо ганц удаа нэгэн сар одоо тэрийг амсахгүй байхад нь одоо тэр нь тийм амар хэцүү биш байгаа тоххой. Гэхдээ бас нэг юм хэлэхэд манад одоо бас нэг илүү хандаад байгаа хүмүүсүүд нь яаж юм гэхээр одоо имлэгээ дуусгах бол. Имлэгээр яваад одоо ингээд бүх имлэгийг дуусгацсан. Гэхдээ имжлэгээгүй. Одоо гэхдээ одоо яа ингээд өвдөж зоосоо хിവэрээр ямар өвчлөлтэй нь шүү дээ. Өгөхгүй тэр өвчлөл. Гол нь өгөхгүй өвчнүүд байгаа тоххой. Нөгөө идэхгүй мөртлөө цаваагаад идэг. Одоо үе мөчний өвчнүүд байна. Ингээд үе мөчний маш олон өвчнүүд одоо өвдөгний үе солиул нурууны өвчнүүд байна. Юус нь хамтдаггүй. Тэгсэн мөртлөө хаалгаанд орсон ч нэг сайн үр дүн өгөхгүй тэр өвчнүүд ерөөсөө идгэрдэг. Нэгдүгээр өвдөлт намдна, хоёрдугаар аажимдаа. Гэтэ хугацаа шаардсан шүү дээ. Тэгээд давтан ядаж нэг аршаанд 3 жил яв гэдэг шиг ядаж нэг 3 жил дараалж давтан имчилгээ хийлгээд ирэхээр яг идгэрэлт явагдаад байна. Юу нэг манад яг ингээд доктортойгоор яг нөгөө хийх курс имчилгээгээ хийгдэл 3 жил болсон хүмүүсүүд бол нурууны хаалганы заалттай өвдөгний үе солиул гэсэн хүмүүсүүд бол эдгэрцэн өвдөхгүй ямар ч зовөр болцох гэж ирэх болчихдог. Ер нь хүмүүсийг харах тэр чинь жил бүр ингээд 7-8 жил явсан жил тутам бол одоо жилд 1-2 удаа заавалчгүй зөвгөндөө хатгуулдаг гэдэг бүр юу болсон хүмүүсээс орж гараад байна да харахад. Тэд нэр болохоор яагаад гэхээр эхлээд хүмүүс чинь одоо өвчнөө эдгэх гэж явна шүү дээ. За тэгээд 5-6 жил яваад өвчин эдгрээд эхлэхээр ахиж өвдөхгүй байхыг хүсдэг байхгүй. Тэгэхээр жилд нэг юм уу цаа ирүүл болсон хүмүүсүүд нь жилдээ нэг юм уу 2 удаа л ирнэ. Тэр ахиж хэзээч өвдөхгүй, ядрахгүй. Тийхийн тулд хүмүүс одоо ирж байгаа байхгүй. Тэгэхээр эхлээд өвчнөөс эдгэрх нь дараа нь өвдөхгүй байхад. Нөгөө удаан өвдөөд өвчнөөс арай ч юм салсан хүмүүс чинь ахиж өвдөхгүй байхыг хүсдэг байхгүй. Тийм учраас давтан ирээд байгаа. Нэг цаг зарцуулдаг юм ба шүү дээ, нэг удаагийн курс имчилгээ хэдэн удаа хатгуулах уу? Нэг заавал нэг хэвтэж юм баг. Зүгээр хүмүүс орж ирэл зөвгөндөө хатгуулчаал гараа авчих юм шүү дээ. Аргад. Тэр нь бол ерөнхийдөө манайх нэг өдрийн имчилгээ учраас нөгөө амар хэвтрийн ч юм уу хүнд ч юм уу хүмүүс биш. Яг нөгөө ажилтай завгүй хүмүүст илүү их одоо тохиромжтой. Яа тэгэхээр илүү гам шаарддаг тахгүй, дээрээс нь цаг зарцуулаад тахгүй. 15-аас 20 минут л дээдлэн. Яг тэр нь яг нөгөө 5 минут зүгээгээ хатгаад ажил суудаг байхгүй. Одоо нэг бит ямар нэгэн одоо хариу уруулж болоод бит ямар нэгэн одоо өөрчлөлт өгнөг үү гэж үзнэ. Тэгжэл сууж байгаа болохоос биш. Ер нь бол яг дэмжлэг нь 5 минутанд тэгээ нэг 15 минут хүлээсэн. Тэгэл болоо. Тэгээд хамгийн одоо курс имчилгээ гэж явахаар 5 хоногоос эхэлнэ. Хамгийн зөвхөндөө ер нь хайцсангүй гайгүй хүнд биш өвчтэй хүмүүсүүд бол тэгээ 5 хоног имчилгээ хийгдэл тэгэл амарч. За тэгээ ер нь эдгэрээгүй байна да. Гэхдээ сайжирсан гэх юм бол энэ ерөөсөө цаа ирүүл болъё гэх юм бол тавтан ирж болно. Тэр нь 1 сар. 1 сарын дараа тавтан ирнэ. Тэгэхээр яах вэ гэхээр нэгдүгээр өвчнөнгөө болоод хоёрдугаар их амьдралын чанар аягүй сайн дээшилдэг. Ажлын бүтэмж одоо хүмүүст бол оюуны тэр тусмаа оюуны чадвар. Тэр нь яадаг вэ гэхээр нөгөө мэдрэлийн эсүүдийг сэргээгээд байгаа учраас ой тогтоолтыг сайжруулна, стрессийг бууруулна, нойргуудлыг багасгана гэдэг нь яг тайвшруулдаг одоо ингээд
Ер нь бол маа дээр бас нэг хоёр хөвшөө ирж имшлүүлчихсэн. Тэгээд тэр хоёр яг нэг айхтар хүнд өвдөд идэггүй ч гэсэн нөгөө хөдөө малдаг учраас ядарч байгаа штэ. Хавартан ажилтан тэгээд маш их ядраад байгаа учраас ямар ч гэсэн нөгөө гэрийнх нь мэддэг. Тэгээд яг ирж зүгийн имчилгээ хийлгэж яваад. Тэгээд дараагийн удаа тавтан ирж байгаа байхгүй юу? Нэг сарын дараа за ямар хөө байсан гэдгсэн чинь бид хоёр чи хооронд ерөөсөө муудалцгаа хэлсэн шүү дээ. 50 болцсон. Нэг ч удаа муудалцаагүй шүү дээ. Хаяа бас тэгэл нөгөө ядарн дээрээс нь ажил их тэгэл бас муудалцчихдаг байсан. Тэгээд ерөөсөө тэхөө хэлсэн гэж хэлж байна. Тэгэхээр нөгөө айхтар хүнд өвчнгүй ч гэсэн аюу 50 болдог. Тэрийг бас нэг хүн хэлжсэн. Би ингээд нөгөө аюух гадаад явдаг. Тэгээд нөгөө онгоцны буудал дээр энэ төр ингээд ер нь ядраа дээрээс нь ингээд аюу стресстэй гинэ. Онгоцны буудал чинь жоо хэцүү нөгөө нислэг хооронд энэ төр би тэгээ өөрийгөө ажигласан чинь ерөөсөө уурлахаа авчихсан байсан. Хүмүүс тэнд чи яг ингээд би өөрийгөө харж байгаа байхгүй гэдэг ч байхгүй. Тэгээд хүмүүс чи сандралдаа, стресстэй тэг чин би хажууд нь аюу 50 болцсон суучлээ гэхэд өөрөөсөө тэгж байгаа байхгүй. Тэгэхээр аюу сая стресс бууруулдаг гэдэг нь яг ингээд хүмүүс өөрсдөө ажиглах юм бол яг ингээд мэдрэгддэг. Зүгээр төлбөр мөнгө одоо мэдээж манайхан чинь ямар хөө төлбөртэй юм бол яадаг юм бол идэх юм бол гэж сандрах байгаа л та. Тэр талаараа нэг жоохон тавчгаан танилцуулаад хоёлаа өнөөдрийн хайрыг хөндөрлнөө. Тэгэхээр ер нь бол нөгөө нэг өдрийн имчилгээ л гэж явдаг. Тэр нь одоо хэд хоног хэдэн удаа хатгуулах уу, одоо хэдэн ширхэг зүгээгээр ч юм уу хатгуулах уу гэдгээс хамаарахгүйгээр нэг өдрийн имчилгээ дөч. Тэгэл тэд одоо курс имчилгээ нь хамгийн цөөхөндөө 5 хоног. Тэгээ өвчнөөс олдог байхгүй юу? Одоо хүнийхээ биеийн байдлаас болно. Мэдрэлийн өвчнүүд бол ядаж нэг 10 ч юм уу 15 хоног ч юм уу жоохон хоног нь уртсдаг байхгүй яа. Тэгээ нөгөө удаан сэрэгдэг одоо эсүүд учраас үе мөчний өвчнүүд бас байна. Одоо жишээлбэл одоо өвдөгний, нурууны мэдрэл дагсан эсвэл одоо хаалганы заалттай гэсэн жоохон тийм өвчнүүд чинь жоохон хоног нь жоохон олон явдаг байхгүй юу? Тэрнээс зүрх судасны өвчин ч юм уу, хотоодны шарах ч юм уу, тиймэрхүү өвчнүүд ерөөс 5 хоногт шууд үрд үзүүлнэ. Хеликобактер гэдэг нэг ойр зүрийн өвчнүүд бол ерөөсөө шууд үрд үзүүлэл зүгээр болж байгаа нь яг өөрсөнд нь зөөр нь алга болж байгаа. Одоо сүүлийн үед залуучууд бас айгүйх ямар их зөөртэй илэрч байгаа гэхээр хим алдаг гэж хэлж байгаа байхгүй. Тэрийг яагаад гэхээр ангаа ухааны хэмжлэхгүй. Одоо яг ингээл зүгээр болчихно гэсэн юм нэг байхгүй. Яг ихсээ дэвэл нэг юм уу? Эсвэл багсаа дэвэл нэг юм уу? Гэхдээ тэр нь ингээ алга болохгүй. Зүгээр болохгүй гэсэн тийм зөөртэй хүмүүсүүд залуучууд ихэрч байгаа байхгүй. Тэгэхээр тэд нар яадаг вэ гэхээр тэр нь зүгээр болдог гэсэн. Тэр нь яагаад гэхээр мэдрэлжүүлэлтээ залуу хүмүүс илүү их мэдрэлжүүлэлттэй холбоотой. Стресстэй, ядаргаатай бүх юмтай холбоотойгоор тэр нөгөө хим алдалт бас нөлөөлөд байгаа байхгүй. Тэгэхээр тэр нь ч нөлөөлж байгаа. Хоёрдугаар цусыг нь шингэлж байгаа, гуравдугаар суцыг нь өрөөсгөж байгаа гэдэг бүх зүйлд нь цогцоор нь нөлөөлж байгаа учраас тэр яг ингээ ирүүлжиж зүгээр болоод байгаа. Манайд бас ирэхээр хүмүүс ингээд эхлээд үл ер нь их итгэдэггүй шүү дээ. Үгүй зүгээр ингээ идэгрэн шүү дээ. Тэгэхээр за идэгрэх нь ч юу юм бэ? Зүгээр нэг ядаж нэг гайгүй болчвол зөөр багасуулж гэдэг юм уу. Тийм их үлдрэхгүй. Тэгэл давтан явбал зүгээр болчихроо. Үгүй нэр анхч бас арай л худлаалаад гэж бодож ирсэн шүү гэдэг тэгж хэлдэг байхгүй. Тэгээ манайд бас нэг хүн иржсэн. Тэр болохоор эхнэр нь нөгөө мигрийн өвчтэй. 7 жил өвдсөн. За тэгээд тэд нэр Орос яваад нөгөө өөр нэг доктор хийж байгаа гэд Солонгос яваа. За ер нь хятад яваа зүүндээ газар үзүүлсэн. За тэгсэн ч гэсэн тэр нөгөө бүх ингээд толгойн өтгөр бөөлжтлээ өвддөг. Тэгээд ер нь бол ямар ч ажил хийх чадваргүй. Тэгэл аюу хэцүү. Тэгээд тэр хоёр ирж байгаа хэмжлүүлжсэн байхгүй. Тэгээд тэр тэгтээ ковид өмнө ер нь бол нэг 10 донд. За тэгсэн чинь тэр хоёр эхнэр нь сүүлд нь нөгөө идэгснийхаа дараа тэгж хэлж байгаа юм чи надад. За наад чи яг манай энэ зүгийн имчилгээр зүгээр болдсон гэсэн чинь за зүгээр болох нь юу юм бэ? Тэр мэрч одоо юу юм бэ? Ядаж нэг бүр нэг хөвдчихгүй хин шиг байгаа. Тэгвэл харин дээр юм да гэж бид хоёр ярьжсэн чинь манай хүмүүс хизээч итгээгүй гэж хэлж байгаа хгүй. Өөрөө ч гэсэн бүр энийг даан чи би өөрөө их тэгж хэлэхээр чи бүр санагдаад за тэр нь ч одоо бүр байгээл гэж бодчихсон. Тэгээ яг эхний 1 жил имчилүүлээд тавтан курс яваад тэгэл ажилд орсон. Одоо тэгжэд би нэг нарийн бичиг хийж байгаа гэсэн ихнэр нь за тэгээ дараа жил нь болохоор за юмыг яаж мэдэх вэ? Удаа удцсан тэгээ бас тагчж магтгүй гэд нэг ажлынхаа зав чөлөөгөөр дараа жил нэмжлүүлжсэн. Тэгэл юу нэг идэрсэн ингээл дахиж ирээгүй.
Тэгэхээр тэр мэдрэлийн гаралтай өвчнүүд бол зүгээр яг эдгэрдэг байхгүй. Тэгээ эдгэрэн гэдэг үгийг ерөөсөө ингээд нэг хүмүүс сонсож ингээд дадаагүй гэдэг юм шиг байна. Эсвэл одоо ингээд ихэнх өвчнүүд эмчилгээ үгээд хэлждэг юм уу? Эсвэл одоо тийм байх ёстой гэж бодсон юм уу? Яа тийм мэдээгүй. Тэгэл тэр үгэнд нэг хүмүүс өммөждгүй шүү дээ. Биш бас нэг хархааны ханаар байдаг гэсэн л таньд чинь юу лээ. Тэгэхээр маань болохоор пявка буюу бас Оросоос ирдэг. Тэр нь бол одоо ингээ Монголд бол байдгүй. Гэхдээ Оросоос оруулж ирдэг байхгүй юу? Хүмүүс. Тэр нь болохоор ханаар хурх амжилгээ. За тэгэхээр тэр нь болохоор бас эрт дээр үеэсээ их одоо их сайн үр дүнтэй имчилгээгээд аюул сайн бүр зөвгийн имчилгээнээс ч бас илүү сайн судлагдсан. Европт бол за тэгээ европчууд бол бүр ингээд тэрийг илүү сайн үр дүнтэй ингээд бүр өөрсдийнхөө байгалийн ханаар хурхыг дуустал хэрэгэлсэн. Одоо тэгээ зөвхөн лабораторид үржүүлдэг тэр хануурхаг. Тэгээд Москваас ирдэг. За 2-3 хүн лабораторид байдаг гэж байгаа. Тэрний нэг нь Оросод байдаг байхгүй. Тэр Оросоос ирдэг. За тэгээд тэр хануурхаг нь болохоор ямар үйлчлэг үзүүлдэг вэ гэхээр ерөөсөө нөгөө гүрүүдийн гэдэг бодис ялгаруулдаг. За хүний гол нь зөвгийн имчилгээнээс нэг ялгаатай юм нь цусыг шүүж цэвэрлдэг байхгүй. Одоо шүүлбэл одоо энэ цус ханах нь одоо их уламжлалт имчилгээнүүдийн хамгийн сайн үр дүнтэй ингээ үр дүн үзүүлдэг сайн имчилгээ байхгүй юу? Гэтэл цус нь өтгөн байх юм бол нөгөө ханах гэж байгаа цус нь гарахгүй шүү дээ. Гэтэл хичнээн өтгөн цустай гэсэн ч гэсэн тэр хорхоо нь өөрөө одоо шигдээд муу цусын сорхон нь шүү дээ. Тэр цусыг яг ингээд нөгөө ус шүүгч ингээд усыг ингээд шүү цэвэрлдэг шүү дээ. Тэрэн шиг тэрний анимашн ингээд одоо ингээд интернет дээр бол байгаа. Ханаар хурхаг л орохоор байж байгаа байхгүй. Тэр нь яг ингээд цуснаас ингээд хэрэггүй хог ингээд юунууд нь яг ингээд шүүгээ цэвэрлж өөрөөсөө авчдаг. Тэгэнгүүтээ өөрөөсөө гүрүүдийн ингээд бодис болоод бусад бодисуудыг цус руу шахдаг. Тэгэхээр тэр бодис нь цусыг шууд шингэлдэг. За тэр нь одоо зөвгийн имчилгээнээс ямар ялгаатай вэ гэхээр яг 50-аар тэр дороо үржилдэг. Одоо зөвгийн имчилгээ нь болохоор тэр өөрийнх нь зүйлийг идэвхжүүлээд байгаа байхгүй. Сайжруулаад тэрний дараа үйлчлэгнэ шүү дээ. Нөгөө кефарин гэж бодисных нь ялгаралт нь сайжраад тэгээд цусан шингэрх нь шүү дээ. Гэхдээ яг тэр хорн нь болохоор бас өөртөө хэрэггүй зүйлүүдийг нь наалтуулаад ингээ гадагшлуулдаг. Гэхдээ энэ хануур орохоо шууд шүүгээд ингээ авчдаг. Энэ нь болохоор тэр дорн цэвэрлээл тэгээд цусыг шингэлждэг. Тэгэхээр тэр нь тавьсан хүмүүсүүд нь одоо ямар хүмүүсүүд илүү хэрдэг вэ? Зүрх судасны өвчтэй, сахартай хүмүүсүүд. Тэгэхээр сахарын чинь одоо ингээ хэрэггүй зүйл байгаа учраас шууд цэвэрлэх нь шүү дээ. Одоо маа дээр л 20 сахарын дандаа 20 гараад идэх гэсэн үг нэрэл сахар шууд буугаал сайжрал эхэлчихэж байгаа. Тэр цусан шингэр нэгдүгээр цусан шингэрээд хоёрдугаар сахарын хүндрэлүүд хизээж үүсгэж болчихдог. Одоо сахарын хүндрэл гэдэг маань цус өтгөрсөнтэй холбоотой захын судас нь цусан хангамжууд нь дутагдаад эхэлдэг байхгүй юу? Тэр үүсэхгүй гэх юм шүү дээ. Тэгэхээр сахарын хүндрэл үүсгэж болоод эхэлдэг. Хоёрдугаарт нь тэр нөгөө артерийн даралт ихсдэг хүмүүсүүд байгаа шүү дээ. Тэд нэр нь шууд даралт нь буугаад эхэлдэг. Одоо хумаа дээр их ирдэг байхгүй юу? 200 хүрээддэг. Тэгтээ эмэндээ буугаад. Харах гэдэг шүү дээ. Тэгэхэд шууд эмэндээ буугаад эхэлнэ. Тэгээ яванда эмнийх нь том багасаад эхэлнэ. Тэр нь яаж аа цусан шингэрсэнтэй холбоотой. Шууд нөгөө цусных нь даралтанд нөлөөлж шүү дээ. Тэгэхээр одоо энэ зөвгийн имчилгээний яс яах вэ ингээд нөгөө заавал сорил тавиад эсвэл ингээ бие тэнхээ сайн одоо хийх сулдуу ятруу одоо өвчин хит хүндэрсэн хүмүүс үл дийлдэг байхгүй юу? Зөвгийн имчилгээ дийлэхгүй байх нь шүү дээ. Биеийн дийлэхгүй. Хүчтэй имчилгээ учраас. Гэтэл хануур орохоо бол хэвтрийн байна уу, хүндэрсэн байна уу гэдгээс хамаарахгүйгээр тэр имчилгээ ерөөсөө их зөөлөн мөртлөө хурдан сайжруулдаг. Тэр дорно. Тэгээ олон удаа явахгүй. Одоо зөвгийн имчилгээ шиг ядаж 5 хоног цөөхөндөө энэ төр гэхгүй байх нь нэг л хоног. Нэг дор. Гэхдээ тэр нь нөгөө яг зөвгийн бишээ нөгөө хануур хорхооныхоо тоогоор нөлөөлнө гэсэн үг. Нэг удаа тавихтаа тэр хүнд ямар зөөвөртэй юм гэдгээс хамаараа 5-ыг тавих уу, 10-ыг тавих уу, 20-ыг тавих уу гэд ингээд тун шиг одоо ингээд нөлөөлөх нь шүү дээ. Тэрнээс л хамаарна үхээс биш одоо давтан олон хоног энэ төр ирээд ах хэрэггүй. Тэрийг ер нь бол одоо ингээд завгүй ажилтай. Гэхдээ одоо ингээд нэг ядраад бас тамирт хийх сайжруулдаг. Яагаад гэхээр нөгөө цусан шингэрээд байгаа учраас бүх эдэр хитнийх нь тэжээл сайжирч шээ. Тэгэхээр яхан тамирт хийхээ сайжраад нөгөө эдисэд очих тэжээл сайжирч байгаа учраас
бис хэрэгж байгаа байхгүй. Тэгэхээр ядраад идэг, цус өтгөрөөд ийн гэсэн хүмүүсүүд бол тэгээ завгүй 5 өдөр ч юм уу явж чадахгүй. Тийм хүмүүсүүд бол нэг өдөр ирж ханаар тавилаа тэгэл яваад байдаг. Тэгээд завтаа болоод амралтаа авахаараа зүг имчилгээ хийж гэдэг. За боломжтой бол байршил утасныхаа дугаарыг хэлж болох уу? Одоо хүмүүс сонирхоод асууж магадгүй гэдэг юм бол албаа арих утас гэдэг байна. Манайх ер нь бол фэйсбүүкээр утас зөгийн имлэг гэж орохоор шүү. За тийм байна. Ийм хаяг гарч ирэх юм байна тийм үү? Утас зөгийг гэдэг. За. Тэгээд утас бол 98 46 72 20 гэдэг. За байршил нь болохоор нөгөө Тэнгис кино театр байгаа шүү дээ. Тэрний зүүн талд нь бишрэлт гэж очтод байдаг. Тэрэндээ залгаа зүүн талд нь дөрвөн давхар ягаан байшин баригдсан байхгүй юу? Тэрний хоёр давхарт нь. Тэгэл тэр уцаараа цаг авч байгаа л хүрээд ирдэг. Өдрийн имчилгээ учраас хүмүүс нөгөө цаг аваад ирээл явчихдаг байхгүй юу? За үзэгчтэй хэлэхэд яг хоо зүгээр миний хувьд энэ олон залуучууд үхээд байна гэдэгт нь ер нь юунаас болсон юм болоо гэдэг ингээд сонирхсон. Тэгсэн чинь ийм эмчилдэг ч гэдэг юм урьдчилан сэргийлдэг ийм имлэг байна гэдэг ингээд сонирхоод ирээд яаж байгаа маа бас нэг ч хувийн толтгой тус болоосаа гэж бодож байна. Баярлалаа.